За, Ирээн хотод сүүлийн 7 хоногт коронавирусын халдвар нэмж бүртгэгдээгүй байна. Ирээн замын үүдийн нөхцөл байдал хэзээ хэвийн болох нь тодорхойгүй байгаа ч гэсэн ихний ээлж нь дотоодод томсдод байгаа бараа бүтээгдэхүүнийг төмөр замаар тээвэрлэж байгааг албаныхан мэдээллээ. Импортын барааны гол бомт Ирээн замын үүдийн бомт хаагдаад 3 дахь 7 хоногтойгоо залгаж байна. 10 дугаар сарын 13-нд Ирээн хотын тээвэр логистикийн паркын ажилтнаас коронавирусны халдвар илэрсэн юм. Сүүлд 10 дугаар сарын 31-ний өдөр 19 дахь халдвар бүртгэгдснээс нэмж шин тохиолдол бүртгэгдээгүй их сурвалжууд хэлж байна. Өнгөрсөн хугацаанд нийт 9 хүн эдгэрчсэн, 10 хүн бол одоо эмнэлэгт дэмжлээс ийм нөхцөл байдалтай байна. Ирээн хотод хөл халдварны эдгэрлэн бол мөр хэвээрээ гэхдээ Ирээн хотод орж ирсэн ачааны машин болон өөрийнх нь хувийн машинаар аялал жуулах хийж авсан иргэдийг бол нутгийн хүний иргэдийг бол өнөөдөр үндсэндээ гаргаж байна. Манай урд төрш 14 улстай хил залгадаг. Дэлхийн улс орнууд дельта хөлбөртэй нүүр тулж хатуу өлөрөөгөө сулруулж байгаа ч хятад улс эсрэгээрээ халдварын тохиоллыг зэро буюу тэг төвшөнд хадгалахаар зорж шаардлагатай бүхэл арга хэмжээг авч байна. Учир нь эх оны 2 дугаар сард болох өвлийн олимп коммунист намын хурлаас шалтгаалan тэд хилийн хязгаарлалтаа ийхүү чангатгажээ. Ирээн замын үеийн нөхцөл байдал хизээ хэвийн төвшөнд орхон тодорхойгүй байгаа ч ихний ээлжинд манай улсад хомстод байгаа бараа бүтээгдэхүүнийг өдөрт 3-4 вагоноор тээвэрлэж байгааг албаныхан мэдээллээ. Өнөөдөр нэг 5-6 вагон нарийн ногоон жимс ачигдах ийм төлөвлөгөөтэй энэ экспорт хийх аж ахуйн нэгж нь бол ийм төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. Хямралч хаалгалт бол сулраагүй. Ер нь энэ чухалаа бол энэ удаагийн одоо энэ тархалын давалгааг бол үндсэндээ бариад авчлаа гэж бол дүгнэж байгаа. Бүгд найрамдах хятад ард улсын эдийн засгийн өсөлтийн хурд саарч 3 дугаар үлрэлт 4.9% өсөлттэй гарчээ. Дэлхийн 2 дахь том эдийн засаг үйлдвэрлэл худалдааны гол тоглогч манай өмнөд төршийн аж үйлдвэрийн салбарын индекс буурч 10 дугаар сард 49.2% төрээд байгаа юм. Хятад улсад коронавирусны тархалт, үл хөдлөх хөрөнгийн салбар, ханган нийлүүлэлтийн доголдол гэсэн хэд хэдэн эрсдэл тулгарсаар байгааг шинжээчд анхаарууллаа. Өмнөд төршийн эдийн засаг гадаад худалдааны нөхцөл байдлаас манай улсын экспорт импортын үйл ажиллагаач шууд хамаарна. Хятад улсын эдийн засгийн хэлбэлзэл манай улсад ойролцоогоор 5% нөлөөлдөг гэх судалгаач гарсан байна.